Вау! За. За, бид нар За, өнөөдөр болохоор 7 дугаар сарын Tokyo Revenge бид нарт ирсэн байна. За, нэг юм хийж үзэх чинь. За, ингэж хийчихлээ. Өөрөө гарan хийх юм байна. Мэдэ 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 за. За, халбан, хутгатай халбан хаана вэ? Тудаа халбан хийчих. Жижигхэн халбан хайчих. Нөгөө нэг энэ өнгөгүй болохоор сайн харагдахгүй байх. Хайч. Энэ энэний үнэр нэ. Ямар хайч. Жоохон усын ямар хийчих. За, усыг ямар За. Хүн халбан нэрээ хайчих. Оо. За. Окей, за, камер руу. За. Зайрмагаа бий болгоч. Усан дээр ихтчих үү? За, ингээд энэ гурав дээр ингээд тавьчих. За, энэ гурав дээр бол. За. Ice creamy cream. Вау, ямар гоё юм бэ? Cider, cider гэдэг чинь болохоор нөгөө нэг одоо За. За, одоо яах вэ? За хөө одоо хөө одоо би яах юм бэ? Хөөе, харуулаач. Тийш жохоор. Хөө яг нөгөө cider руу нүцэж. Ямар ямар. Харин За. тий. Ингээ өөрөө хөөсрөө дээр. Би. За за өөр өөртөө гэрээ. За. Юу гэдэг юм бэ чи? Oh my god. Хөө би намайг нэг ч ганц хийж үздэг хүү. Би юус хийхгүй юм, би ганц яаж үзье. Вау. Яа. Би эсвэл ингээ бариад байж ингээ бариарай. Бариад ээж байгаарай. За. Займагтай. Займагтай. Зөв одоо би намайг ч Ямар үзье. Аа, ийм царай гаргаж чинь. Аа амар гашуун байгаа бололтой. Хэсэглэн. Тийм хэсэглэн тэрхүү л нэг тийм гоё юм. Би за би үнэн шударгыг хэлэх болно. Миний урдын нэг юм тань амт тэр шиг юм байна. Аа, ямар гоё юм. За. Би амттай хол юм зарим гэж үзэж байна. Та гурав наадахаа гоё тулахад. За, болно. За, за ингээд эсвэл. Чи Cheers. Мм. Дэндүү юм а, дэндүү юм. Ваа. Амар зүсэрж байна. За. Аа. За, дараагийнх нь намайг авсан. За. За. За, ингээд Кит задлах чинь peach тэй, mint тэй Кит задлах чинь. За, энэ болохоор бас нэг юм шинэ онцгой. Онцгой. Вау! Энэ нөгөө нэг юу? Энэ Кит бүгдээрээ хөөрхөн ардаа from гэсэн дандаа юм хөөрхөн юмуд байдаг шүү дээ. Аа, тийм нөө. Вау, mint чинь зүгээр энэ задлж явах. Вау! Яа. Хацаа болчих юм. Яа нэ үнэр нь ямар гоё юм бэ? Үнэр нь ямар гоё юм. Үнэр нь ямар Mint ч юм чи. Би амьдралдаа ийм гоё амттай юм амсаж үзсэнгүй. Яа. Үнэн нь давхаргууд нь болохоор дундаа mint тэй гарнахаар болохоор peach тэй юм байна. За, дараагийнхаа юунд орцгооё. За, Doritos. За, энэ болохоор энэ бичиг маань байгаа юм. За, Doritos уншаад. Sour Сонгон cream and onion Doritos гэж байна. Сонгон цэцэгтэй юм. Энэ цэцгээтэй сонгонтой Doritos. Аймар гоё. Энэ бас бид нар Doritos аймар дуртай л яагаад гэвэл юм гоё төрөл. За. Вау. Үнэр мүнэр бол нээрээ хоол шахуул юм байна. Хоол шиг л. Ямар гоё юм бэ? Ийм гоё амттай Doritos идэж байгаагүй. Идэж байгаагүй. Мм. Ингээд нүг Doritos-ны амт нь цаанаа байгаад байгаа мөртлөө энэ хоёр нь заавал амтагдчих. Аймар гоё. юм. Монголд байдаг юм байхгүй юу? Аха. За, Японд байдаг. Вау. За, дараагийнх юмд оръё. Эсвэл юм ээ. Монгол юус орж ирсэн юм байгаа шүү. Чипс. Гоё аз. Аймар гоё. Дараагийнхаар нь бид нар вау, за энэ чинь юу лээ? Анапан байсан баг тий. За, энэ болохоор Анапан гэдэг Японы уламжлалт нөгөө нэг хүүхэлдэй одоо манайхаар одоо нөө ами тами гэдэг шиг тийм тэгээ нөө Японууд чинь зөндөө олон ийм нөө анимууд байдаг тий, нэг бас анимын брэнд байгаа. Анапан гэдэг. За, энийг зааж үз. Энэ юу чинь? Анапа тийм үү? Биш, наа чинь Дорэмон. Umai sugar rusk гэнэ. За. За. まあなんか、ね。Яаж юм гоё гоё амттай юм хийгддэг вэ? Яа. Энэ чинь юу гэж нэ? Юу тань бэ? Энэ ямар үгээр илэрхийлшгүй амт вэ? Үгээр илэрхийлшгүй гоё амттай юм бэ? Мм. Дараагийнх нь нэ. За, энэ болохоор зихас юу гэлээ. Энэ Япон рамен шиг юм шиг биш. Тийм. Яа гоё юм. А, зихас корн гэдэг. юм шиг байж давар нэнэ байж байна. Техас corn Окономияки. Энэ нэг залах уу, энэ залах уу? За энийг л залах. За энэ залчих. За энэ болохоор зихас corn окономияки гэсэн тий. За. За бас нэг шиг адилхан нэг иймэрхүү чипс. Нэг хөөсөн юм байна. Энэ рамен мамен шиг тий. Мм, яг нэг Япон хоол шиг юм байна. Йоо. Миний тий. Тунгас илүү. Тунгас ч юу ч. За бүгд энэ залах. Яг хоол шиг Яг хоол шиг аа. За. За бүгд энэ Дэндүү залах. бүр. Бүр хоолны Юм энэ болохоор юу лээ? Энэ болохоор Дораэмон гамми. Дораэмон гамми. Бас аниме юм. Эсвэл нэг юм за. Зургийн нүүн аман нүн дээр танилцуулга нэ. Яа. Энэ За за одоо харчих. За. За энэ юу нь бас юм шиг байна. Энэ гамми гэж байгааг бодоход. Вау, ямар Вау, үнэр мүнэр нь юу вэ? Энэ ямар хөөрхөн юм бэ? Байж та ямар сони. Байж байж байж. Одоо хасч одоохон. Байж байгаа. Ийм юм байна. Ардаа ийм юмтай. Энийг ингэх юм шиг. Аргагүй л Япон юм да. За цааш нөхцөл цааш нөхцөл юм. Энэ хардаа чи. За ээжүүд нь заталчих. За тэтгэв юм энэ артлаа Артлын хоол юм шиг. Энэ харж. Оо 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 оо. Оо. За чи эсвэл нэг ингэ авчих. За эсвэл юм нэг ав. Аваарай. За Энэ ам амд ороо хайрдаг ах уу. Цаас нь Цаас нь иддэг цаас биш юм. Идэх цаас амд ороо аягуулсан хайлчдаг байл та. Би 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 нэг Би нэг авчих. Гами гами гами. Мм. Цаас нь юм байна. Тийм үү? Сүжээ. Тийм үү? Цаас нь иддэг цаас юм. Ард талд нь байгаа цаас нь болохоор иддэг цаас. Тэгээ яаж ингэж Эзэн ч гэж байгаа хам шидэг. За за за. Мм. Гоё юм байна. За хайчдаг. Энийг бодлоо. За дараагийнхаар нь бид нар choco mint candy сонгосон байгаа. Чихэр юм уу? Чихэр юм уу? Аа чихэр candy нөө хатуу хөлөгтэй чихэр юм шиг л шээ. Дотроо Дотроос гоё ингэж гарч ирдэг юм шиг. Йоо энэ бас л мөрөөдлийн амт байх та. Үгүй байж. Дахиад өгчих гинэ. Дахиад дахиад өгч. Ваа Парис. За эсвэл чихрийг өгсөн. За би дараагийн чихрийг амсах гэж байна. Энэ нь Choco Mint Candy гэсэн. Гата шоколад. Аа. Шоколадтай гата шоколад биш гата чихэр гэж юм шүү. Йоо муухай ингэж өндөө алгаа. Чихэр нь хараа, задлан чихэр хараа. За. Энэ арай арай. Тийм юм байна. Тэгээ бүр аймар гоё амттай. Аа хатуу чихэр юм байна тийм ээ. Чиний задлах. Аа. За чи нэг Хойл ингэ зэрэг зэрэг амтлуулж чадсан. Үнэхээр сайхан байна. За дараагийнх нь Арай гоё тийм гээл тэгээд ядж нэг гоё шоколад амтагдаад. Шоколадтайгаа сони тий. Харин тий би Шоколадтай мөртлөө гата гэж байгаа шүү дээ. Тийм бас. бас сони бас дэвшилтэт тий. Үнэхээр гоё байж чадлаа. За дараагийнх За нь. бүгдээрээ. Вау за энэ Хөө наа чинь бас дахиад нөгөө юутай юм шиг. Тэгсэн Тайтер. Тэр таны үнийг зайрмагтай адилхан өөрсдөө зайрмагтай адилхан. Вау. Надад мэддэг болж байгаа арай арай. Бох юм шүү. Чихэр чихэр. Онцгон уу? Ямар Чихэртэй адилхан чихэр юм уу? Таны нөгөө Сода chewing candy гэж биш. Сода, сода гэж. Аа. Чихэр гэж юм. Чихэр үү? Хатуу чихэр юм уу? Зөөлхөн. Нөгөө шиг амттай юм. Тийм юм байна. Содатай чихэр ер нь яг энэ амттай байдаг. За дараагийнх нь энийг биш энийг. За, энэ бидний урдын Tokyo Treat та бүхэн үзсэн бол манай урдын Tokyo Treat тэр ийм хоёр таарсан байгаа. Яг гоё хоо шиг. Энэ юу гэсэн бэ? Ер нь бол японочууд чинь Тонкацу соустай гэж шүү дээ. Вау. Тонкацу юу? Вау. Тонкацу соустай юм гоё. Умайбо гэдэг нь умайбо гэдэг нь бас нэг нөө печень шиг уламжлалт юм шиг үлээ тий. Тийм. Уламжлалт snack. За, анхны амсалтыг эгч чинь Намуун хийсэн байдаг юм. За. Мм, яг бүр хоол нэг тонкацу амт. Йоо. Яг нэг Японд амтагдчих шít бүр. Йоо, ямар гайхамшигтай юм бэ. Гайхамшигтай, дэндүү гайхамшигтай. За, дараагийнхаа амсаж үзье. Энэ болохоор чоко юу гэх юм? Тийм. Шагшуурга юм байна. Шагшуурга юм байна. За. За, задалжээ. Хаван задалж. Доллар. Бас л их тийм гоё юм байх бах та тэгсэн. Тэ? Ер нь японочуудад Үгүй, ямар хөөрхөн юм бэ? Бүдүүн шагшуурга шүү дээ. Үгүй, ямар хөөрхөн, заас юм аваарай. Аа, шиж аваарай. За маа. Үгүй, өөр өөр юм биш. Өөр өөр юм бэ. Вау. Өөр өөр Вау. Ийм нэг нь ийм, нэг нь ийм таны цодолтой. Би энэ цодолтой. Тэгээ миний хол ийм байна, ийм газараа ийм шоколадтай дотроо ийм шоколадтай за. Тэгээ дотор нэг юм Зөөлөн шиг талх шиг юмтай юм байна. Мм. Ямар гоё донат шиг юм бэ те. Вау. Дараагийнх нь нэг хунда. Нарийн зурлаа. Дараагийнх нь бид нар cider sorbet гэдэг нэг юм гоё юм сонглоо. Энэ болохоор дүүж иддэг чихэр нэг кислотай юм болохоор дүүж иддэг чихэр байдаг ш. Тийм юм байна. За, нэг задлаа. Я задалцаа. Мм, юу шиг байна? Юу шиг байна? Тэр нэг cider юу лээ? Cider гэсэн шүү дээ. Тийм. За, одоо үгүй юм. Вау, үнэхээр гоё юм. Хийх юмудаар ингээд Энэ юм гаатай цэнхэр юмнууд юм шиг байна. Энэ жилийн. А, shepherd parrot cider гэж юм. Энэ бас зарим маригтай адилхан юм байна те, зарим. Одоо амсаа үзье. Йоо, ямар гоё юм. Та бүхний заавал захиалаарай. Та авсандаа үнэхээр харамсахгүй. За, одоо нөгөө энэ гоё дөрвөн ширхэгтэй ийм нэг юу байдаг шүү дээ. Өмнөх дээр бас Тийм, өмнөх дээрээс нөгөө нэг тэр урдных дээр чинь Покемон байлуу Драмын байсан. Гоё газ. За. За, энийг гэдэг дээр. Наач ямар цаадаа. Шагшуурга. Бас Тийм хөөр. Печень шиг юм хөөрхөн. Нэг юуны амт гэдэг чинь Иесусийн дуртай нарыг бүхний холбоон биш. Да. Наа чинь ганцаараа чи бүгдийг нь дараа. Харин дараа нь ам ганцаар идэл идэл. Аймар хөөрхөн. Наа чи өө яг За, ингээд яг шиг. ундаа За, ингээд сүүлд нь melon cream soda үлдлээ. За, бүгдээрээ гялс энийг амслаа. За. Энэ үнэхээр гоё ундаа гэдэгт би итгэлтэй. Бидний захиалсан Токио жолоонд хамгийн анхны ундаа байгаа тий. Анхны ундаа ирсэн. Түрүүн жил тэр уух юм гэвэл Уух юм ирсэн. А, тийм сакура сакуратай. Oh my god. Байлаа эрэхтэй. Яна. Ана. Яна. No, болохгүй. No, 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 no. Ана. Оо, melon, melon. Оо, ямар гоё юм бэ? Melon той ундаа. Би би За. Melon той газтай тийм. Би яг одоо melon той газтай ундаа амсаж үзэж шээ. Зүгээр л нэг melon Ямар гоё байдаг шүү дээ тий. Тэр нь болохоор өөр юм биш үү? Ямар Ямар гоё юм. гоё мэн үү? Гэхдээ газтай. За, ингээд Tokyo Treat-ийн маань өнөө энэ сарын бүх идэх Лайк юмнуудаа амсаж үзлээ. Үнэхээр тасархай байлаа. Сарын. Энэ бас харин зүгээр нэг энгийн байдаг нь биш, ингээд өвөрмөц өвөрмөцтэй шоколадтай mint тэгээд нэг melon тай газтай нэг өвөрмөц өвөрмөц юмнууд ирж байна. Үнэхээр гайхалтай. Надад үнэхээр сайхан санагдаж байна. Манай ингээд Tokyo Treat-ийн анхны ундаа болохоор аймар гоё санагдаж байна. Melon той би анх удаага melon той ийм сода амсаж үзэж байна. үнэхээр гоё идэм байна. Та бүхэн Tokyo Treat-ийг захиалаарай. Та бүхэн захиалсандаа үнэхээр харамсахгүй. Аймар гоё юм. Ерөөсөө Монголд яахгүй өвөрмөц юм зүйлсүүд. Үнэхээр гоё сюрприз чаддаг. Бүх юмнууд нь үнэхээр сайхан. Энэ улирлынх нь нэр нь болохоор Life is a Beach. Үнэхээр тасарсан. Тасууж. Гайхамшигтай амттай. Биш би камер руу. Тийшээ тийшээ тийшээ. Баярлалаа. Баяртай. Subscribe. Аа! Шүвшав дараарай гэнэ. Өөр хэл. Дараарай. За хэлж. 1 2 3 ийм. Subscribe дараарай. За дараагийн влогийг үзмээр та бүхэн subscribe дараарай. Бас коммент хийээрэй. За асууж. За Subscribe дараарай гэж. Subscribe дараарай. Ааш өөд юм бэ. За ингээд та бүхэнтэй дараагийнхын Tokyo Treat влогоор уулзъя. Энэ бол 7 сарын Tokyo Treat-ийн маань богино хэмжээний влог байлаа. Тэгээд дараагийнхаа 8 дугаар сарын Tokyo Treat влогоор уулзъя. Bye.